Энэ ч одоо ямар бичлэг яах вэ? Биштик. Оо, энэ яг ингэ дээ. Тэгэд буцаа буучаад байгаа. За за. Тэгээ энэ хавд энийг ингэж болд юм уу? Тэгээд явчихдаг ингэ. Зүгээр зүгээр яач. За. За яг уу. За. Алсын анирхан уулаасан онда агаар сайхан холоо юм махо ажил хийж амдрын сумаар айдаа сайхан нутаг юм дахо цэлмэг тэнгэрийн оддын тоого Цэцэгэн түгэсэн холоо юм махо Цэвэрхэн охдон хаан болмор Цэнгүү сайхан нутаг юм дахо Хөдөө юм махо хүчин зүтгэж бүхэл нэмэмэр хөгжү сайхан нутаг юм махо уулас үсэн гүндэн туссаар усны тунгалган хөдөө юм махо Урт насалж уттан жаргамара Урмтай сайхан нутаг юм махо Урт насалж уттан жаргамара Урмтай сайхан хөдөө юм махо